Улсын хурлын сонгуулийн тухай хуулиар 2024 оны 4 сарын 26-нд иргэдийн шинжилгээ хөтөлбөрийг зогсоосон байгаа. За энэтэй холбоотойгоос 2020 онд шинжилгээ хөтөлбөр хэр зэрэг байсан. За энэ 24 онд шинжилгээ хөтөлбөр бас ямар хөө байгаа урдаанууд бол харьцуулж бас хэлье гэж бодсон. 2020 онд Улаанбаатар хотоос нийтдээ 784 иргэн, за бусад аймаг хотоос 201 иргэн, Ховд аймгийн Сум хооронд 226 иргэн, за Ховд аймгийн 91-ийн Багийн хооронд 297 иргэн шилжиж ирсэн. Тэгвэл энэ 2024 онд за Улаанбаатар хотоос 549 иргэн, бусад аймаг хотоос 292 иргэн, Ховд аймгийн доторх Сум хооронд бол 481 иргэн, за Багийн хооронд 741 иргэн шилжиж ирсэн тоо мэдээ гарсан байгаа. Энэ нь одоо 2020 онтой харьцуулахад нийт шинжилгээ хөтөлбөр 560-аад иргэнээр одоо нэмэгдсэн тоо үзүүлэлттэй байна. За үүний шалтгаан нь 2020 онд Улсын хурлын сонгуулийн тухай хуулиараа 1 сарын 30-нд дэгдэн шинжилгээний зогсоож ирсэн болвол 24 онд сонгуул болохоос одоо 60 хоногийн өмнө зогсоосон. Энэ нь бол тухайн оныхон 4 сарыг дуустал иргэд маань шинжилгээ хөтөлбөрөөр хийлгэсэн гэсэн үг. Тэгэхээр энэ хоёрын хооронд хугацааны зөрүү байгаа учраас жаахан илүү бол харагдаж байгаа.